Та хаа. Батал явчих л дараад нэг. За одоо эхнээс надад явах уу? За. За. За энэ бол номон хор гэдэг Монголын хамгийн эртний өвч бензимсгийн нэг. Энийг ном сум гэдэг зэвсэг анх одоо үүснээс эхэлж л одоо үүссэн өвч бензимсгийн нэг гэж үздэг. Энийг монгол зэргүүд ном сумаар зэвсгэсэн монгол зэргүүд номныхаа нэг гишлээс цуугаад өвчин дээр нь сумныхаа зүрээ нэг хоёр тэгээд шүрээн цагаан хоорондоо за нэг зөхүүл тайван байна. Гурав зөхүүл одоо төгшөлтэй байна. Одоо нэгжээч гэдэг нь хоёр зөхүүл ингээд шүгс. Ийм хоорондоо өгдөг дохио өгдөг. Энээс үүсэлтэй жироксин юм дам уу байдаг. А ер нь хөвчм судлаач манай одоо алдарт урдас судлаач Патрава наман дээр бол энийг бол хөлд чавтаст хөрж өвг болох ёстой гэж үздэг байдаг. Ийм л хөвчм. Тэгээ би энэ хөвчм энэ дээр одоо Монгол ардын дуу уурал бар гэдэг дуу нэг гурван янзын цогцолтоор үзүүлээ. Нэгдүгээр удаа хоёр нарын хурдан урд нь 8 цогцол. Лусангийн дашчилгал гэдэг. Одоо Захан аймгийн Эдэр сумын уугуул. Багасаа би энэ үндэсний одоо энэ зургийн холсон хоор маягийн одоо сэтгэл санаа хоч оролдож явсан. Ийм л үн дээр тэрнийхөө өвч энэ одоо бас одоо ингэ зөвхөдөг цоглуур хөгжмүүдийг бол тоглолдог. Хамаа одоо тэрээс хөгжмийн тухайд бол морин хоорогтл одоо цар яд одоо ордогтай юм байна. Тэр нь ам хүний ам болж байгаа шүү дээ. Тэгэл энэ одоо тоглодог хүмүүс үүд тэр л ордог байна. Бацрал ах та ямар аль тавшдаг байлаа? За би ер нь цэргийн дүн дээ. Цэргийн албанд одоо байдаг чаас ундаа ордог. Албаашсан. Ийм л. Монгол улсаар төлөө. Тийм Монгол улсаараа төлөө. Зүтгэж яваа. Тангар өгсөн цэргийн албаа хааш гадааш дээ. Өргсөн дангараа миний чийж юм хэвэрэл явдаг. Тэр нь дэвээ огшиж явдаг, тоглож байгаа хүмүүс огшиж явдаг ийм л байдаг. За байла. За байла хаа. За ямар дуудлага болов?